Энэхүү лаборатори нь нийгэм хүмүүнлэгийн чиглэлээр тоон болон чанарын судалгааны анхдагч мэдээллийг боловсруулан харьцуулалт хийх, судалгааны үр дүнг боловсруулах ач холбогдолтой юм. Түүнчлэн манай улсад дутагдaltaй хийгддэг нийгэмд чиглэсэн судалгааг хийж нэгтгсэн мэдээллийн сан зэргийг бүрдүүлэхэд чухал үүрэгтэй юм. Ер нь бол өнөөдөр нэг салбарт хашаасан судалгаа бол явах болсон. Жишээлбэл та улс төрийн асуудлыг суудахад тэнд эдийн засгийн байгалийн ухааны нийгмийн ухааны их олон шинжлэх ухааны анхаарлыг татсан судлах зүйлийг хөндсөн асуудал болж хөрж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгм учраас энийг нэг судлаач, нэг судалгааны байгууллага дангаараа их боломжгүй. Харин шинжлэх ухаануудын одоо хамтын баг, салбар шинжлэх ухаануудын хамтарсан судалгаа шинжилгээ байжл энэ үзэгдлийн хэсэг чинь таних боломжтой болж. Мөн тоон судалгааны мэдээлэл болон чанарын мэдээлэл боловсруулах лиценз бүхий албан ёсны програмтай. Үүнээс гадна судалгааг баримтжуулах иж бүрэн камер зэрэгээр хангагдсан бөгөөд судалгааны үр дүн тэдгээрийн ашиглалтад чухал нөлөөтэй юм. Хэрэглээний програмууд гэтэл манад бүгдэн шүшшүүлгүй явж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ бүхэн бол бидний дэлхийн хэмээх төвшөнд чинь гарахад бол саад болж байна. Энэ лаборатори ер нь Монгол Улсын сургуулийн програм хангамжууд бол өөрөө зөвшөөрөлтөй байдгаараа энэ иргэшээлээс улсаа хэсэх боломжтой. Ингэснээр бол манай одоо эрдэмтдийн бүтээл бол олон улсад хэвлэгдэх боломж нь ч гэсэн нэмэгдэж байгаа. Энэхүү лабораторид бүлгийн болон ганцаарчлсан ярилцлага, тест, судалгаа бөглөөлөх орчинг бүрдүүлсэн. Бакалавраас эхлээд докторийн зэрэгт сурж байгаа оюутнууд өөрсдийн судалгааны ажлыг уг лабораторид хийх боломжтой юм. Манай энэ лаборатори маань болохоор яг лицензтэй болохоор одоо яг тэр нэг хулгай гэдэг асуудал бол байхгүй. Лицензтэй учраас энэ маш их давуу талтай. Энэ төв маань өөрөө чанарын судалгааны одоо яг ингээд чанартай мэдээлэл авах тусгай өрөөнүүдийг бэлж өгсөн. Ганцаарчлсан ярилцлага хийх өрөө, фокус бүлгийн ярилцлага хийх өрөө, гимчлийн өрөөнүүдийг ингээд бэлдэж орчин нөхцөлийг бүрдүүлж өгснөөр энэ маань өөрөө цаашлаад ингээд чанартай судалгаа гарах тэр боломжийг бол ингээд бүрдүүлж өгч байгаа юм аа. Олон улсын шинжлэх ухааны сэтгүүлд эрдэм шинжилгээний өгүүлэл нийтлүүлэхэд судалгааны албан ёсны програм ашиглана гэж заасан байдаг. Тус шаардлагыг энэхүү лаборатори нь биелүүлж байгаа юм. Мөн багш судлаачдын хамтын ажиллагааг дэмжих орчин бүрдүүлж салбар дундын судалгааг хөгжүүлэхэд чухал нөлөөтэй юм аа.